Улсын ерөнхийлөгчийн зарилгаараа биеийн тамир спортын салбарт үр бүтээлтэй ажиллаж, үнэтэй хөв нэмэр оруулан эх орондоо эх орныхоо нэрийг Олимпик ТВ-д дэлхийн тавцанд дуурсгасан тамирчин дасгалжуулагч спортын зүтгэлтнүүдэд төрийн дээдэд цол олон медаль гаргах ёслол өнөөдөр спортын төвөрдөнд боллоо. Хуваалбал Монгол Улсын гавьд дасгалжуулагч Золоор Гингегийн Батмөх, Сунрын Хөхөө, Дасрангийн Мигмар, Монгол Улсын гавьд багш Золоор Доржийн Норлохо, Монгол Улсын гавьд тамирчин Золоор Рамазаны Алтаныш, Дорж Палмийн Солмон, Батагийн Чимэдсэрэн, Алтан Гадас Одонгоор Чинзөргийн Март, Зандан Будын Зан Озар, Нармандахын Наранхүү, Батхуйгийн Голон Нар шагнагдлаа. Биеийн тамир спортын салбарынхан зөвхөн Олимпик ТВ-д дэлхийн аврах улс орныхоо нэрийг өндөр дөргиж амжилт гаргах төдийгүй. Үүнийгээ зэрэгцээгээр нийт энэ хүн ардудаа иргэдийнхээ эрүүл идэлтэй амьдралын хэв маяг, эрүүл аж төрхөс энэ нийгэмд эерэг хандлага, зөв эерэг нөлөөллийн энэ үйл ажиллагааг манлайлах түүчээлэг ийм том үүрэг хариуцлага бид нар доногдож байгаа. 22 жил би энэ спорт үнэч зүтгэсэн. Тэгээд дэлхийн аврага шоу мөнгө дэлхийн дээд амжилтад олон өөрийгөө чадах одоо тий өөрийгөө дайчлаад бүх юм зориулсан. Тэгээд энэ төр зас маань миний энэ хөтөлбөрийг үнэлж өнөөдөр гавьяа тамирчин цолоо гэж төлийн баяртай байна. Тэгээд энэ жил маатай юм хөлөө юмтайгээд ардын усхлынхаа 100-101 жил баярыг цэнгэлжил үзэж чадаагүйтэй яхан сэтгэл дундуур явдаг байсан юм аа. Тэгээд одоо өнөөдөр юм өндөр одоо цол авч чадаагүй баяртай байна. Залуучуудыг дуу гавнаараа ирүүлдэх одоо замын төгсөл юм бүгдээрээ одоо сайн сайхан шүү. Би дуучин хүн тэгээд одоо 73 оноос хойш сугаж бол төр хийсэн. Улсын шигшээгт 16 жил байсан. Тэгээд Олимпик Азийн тоглолтуудад амжилт оруулчихсан. Тамирсан. Ёслолт Монгол Улсын сайт Олимп нийтийн биеийн тамир спортын үндэсний хорооны дарга Бат Эрдэнэ Монгол Улсын ерөнхийлөгчийн эрүүл мэнд спорт нийгмийн бодлогын зөвлөх мөнх сайхан биеийн тамир спортын улсын хорооны дарга Жаргал сайхан Монголын үндэсний Олимпийн хорооны тэргүүндэд ерөнхийлөгч Наранбаатар нарын нэр хүндтэй хүмүүд оролцлоо.